Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцэхийн санаачилсан тэр бүмэд үндэсний хөдөлгөөний иху албан ёсоор эхэллээ. Ерөнхийлөгч байгаль орчны дөрөв дэх сүлжилт, шар шорон шуурхтай тэмцэх зорилгоор Монгол Улс 2030 гэхэд 1 тэрбум мод тарьж ургуулахар төлөвлөснөйг Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеанд 76 дугаар чуулганд оролцохдоо зарлсан. Тэрбум мод үндэсний хөдөлгөөний нээлт хан улд үүргийн 14-р хорооны нутаг дэвсгэр ногоон харим төслийн талбайд боллоо. Тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд зөвхөн мод гэлтгүй жимс жимсхэн эми ургамал малын тэжээл тариалж дотоодын хэрэгцээгийн ханган экспортод гарах боломжтой. Үүнийг дагаад олон ажлын байр бий болж энэ хэрээр иргэдийн амьдрал сайжирна гэж тооцоолоод байна. 330 сум цэцэрлэгт хүрээлэн байгуулна, халамжийн бодлогыг мод тарьж ургуулахтай холбоно гэж төрийн тэргүүн онцоллоо. Тэр мод тарьна гэдэг бол маш их ажил байд юм байна гэдэг би өөрөө бас ойлгож байгаа. Энэ бол яг хүүхэд төрүүлж өсгсөнтэй адилхан хайрлах, хамгаалах, хашаа сарвч барих хэвээр. Хашаа барихгүй бол хизээч урахгүй, хамгаалахгүй бол цаана нь ажхуй эхлээд ажлын байр бий болгоод ингээд явхад бүрэн боломж байна гэж харж байгаа шүү. Тийм учраас үрсэлгээний ажхуй байгуулна, хашаа барих ажхуй байгуулна. Дээр нь бордоо, тийм ээ? Бордооны асуудал, усны асуудал шийдэх хэрэгтэй. Ийм олон зүйлүүд цогцоороо хийгднэ гэж ингэж ойлгох хэрэгтэй. Энийг одоо шинээр байгуулах нэг агентлаг нөгөө үрсэлгээ усны одоо усын үйлдвэрийн газрууд энийг бас зохион байгуулж хийж өгөх юм байна. Тэгээд одоо бид нар бол нэг одоо энэ Монгол үндэстэн сэргийлт цаг болсон. Тэрбум мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд хууль хэрэгцээ орчныг боловсронгуулах, зөв бодлого төлөвлөлт, нэгдсэн удирдлага зохион байгуулалтаар хангах, мэрэгжлийн боловсон хүчин ажиллах хүчээ бэлтгэх, үрсэлгээ бордоо хүлэмжийн болон ойн аж ахуй байгуулах, шин техник технологи нэвтрүүлэх, усан хангамж зэргийг цогцоор нь шийдвэрлэхээр ажил эхэллээ. Нийслэл хотын хэмжээнд дүүрэг үрт цэцэрлэг төрөлд байгуулж нэг хүнд ногдох ногоон байгууламжийн хэмжээг ойрын жилүүдэд 10 дахин нэмэгдүүлэх зорил тавиад байна гэж хотын дарга онцоллоо. Нийт 48,000 төрийн алба хаагчд бол одоо төрийн үйлчлэгээний чиглэлээр ажиллаж байгаа. 150,000 гаруй одоо аж ахуй нэгж манай Улаанбаатар хотод бүрдгэлтэй байгаа. Мөн дээрээс нь 9 дүүргийн одоо удирдлагууд бас энэ төсөл арга хэмжээнд оролцоход сэтгэл санаа шулуудаад одоо бэлэн байгаа. Бид бол дүүрэг болгон дээрээ томоохон үндэсний цэцэрлэгт хүрээлэнгүүд байгуулах ажлыг үүрэг даалгавар өгөөд ирэх 22 оны төсөвлөөр болон гадаадын зээл тусламж бусад их хүчээр одоо бас энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх төлөвлөгөөтэй байгаа. Энэхүү том бүтээн байгуулалтын ажил нь манай улс төрийн болон төрийн бус байгууллага хамт олон иргэдийн идэвхтэй оролцоотойгоор хэрэгжинэ. Манай хуучдын төлөөлөл 200,000 мөнгөний тарьц суулгац хандлаж байгаагаа мэдээлхийн засуу, тэдгэрийн дээс болох шинэс гацуур, нар сайлаасны 200 ширхэгийг ерөнхийдлэг танд гардуулахад надад нэн татаа байна. Төрийн тэргүүний санаачилгыг улсын өнцөг улам бүрт дэмжиж, мод тарих үндэсний хөдөлгөөн өрнөж эхлээд байна. Дархуун аймаг 11 жилийн хугацаанд 20 сая, Баяр Хонгор аймаг 10 жилд 10 сая, Говилтай аймаг 10 жилд 108 сая мод тарьж ургуулах хайна албан ёсоор эхэлжээ. Ерөнхийлөгчийн санаачилсан тэр бүмэд үндэсний хөдөлгөөн өнөөдрөөс нэлтээ хийсэн энэ хүрээнд нийслэл